Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татам даруухан. Тунх. Мөнх тунх марцан бас игдүүтэй. Басар. Мөнх тунх ухаалаг бас овжин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалжин хармаасын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд ч байна. Мөнх тунх! Ингээд хэвтэж явах чинь амьдрал юм уу даа. 25 цагаалга 26 цагаалга. Ганцаараа үлгэрийн аялалд ороод ирчихлээ штэ. Oh no! Ингэхэд Басар маань яагаад харагдахгүй байгаа юм бол? Хэдэн цаг энчээ суучихваа. Найзууд минь ээ. Оо? Оо за. Басар маань гайгүй байгаа. Яагаа болоо? Хм? Оо за. Ингэж төгсвөл бас сонин юм те. Ой, зүгээр үү? Нөгөө Басар маань Басар нь яасан юм? Зүгээр үү? Басар маань ганцаараа үлгэр рүү орчихжээ. Өө, яаж дарсан юм бол доо? За ах нэг харъя. За, би дохио өгөхөөр гүйнэ шүү, окей? Go. Хм? Оо, англи хэл мэдэхгүй ш нэрээ. За, яваарай. За, гүйгээрэй эгдүүнүүд минь. Гүйгээд байгаарай. Spider-Man. Оо биш ээ. Басармен, Басармен, супер дупер Басармен. За, бэлэн хүүхдүүд ээ. Би бэлэн. Би бэлэн. Мяу. Цэнэглэх гэж жоохон хугацаа орчихлоо. За, энд 2 цаг болсон гэхээр үлгэрийн ертөнцөд бараг 2 хоног болчихсон байгаа гэсэн үг. Харьцангуй онолоор бол 10. Өө, уучлаарай, уучлаарай. Ах нь сандрахаараа бүр за, go. За, Басар маань одоо хаашаа явсан байж болох вэ? Басар түрүүлээд буугаад ирсэн болохоор үлгэрийн айл хэдийн уншчихч тэ. Ямар үлгэр гэсэн бэ? Өө, би асуухаа мартчихсан байх штэ. За хэдүүлээ. Яадаг ч байсан хамтдаа Басрыгаа олж авъя. Сайн байна уу? Та ийм хөөрхөн нохой хараагүй биз? Хараагүй юм байна уу? Сайн байна уу? Та энэ нохойг хараагүй биз? Хараагүй юм байна. За биз. Тэнд нэг хүн байна. Очиж асууя. Сайн байна уу та? Сайн, сайн байцгаана уу? Би Та хэд маань янзан дээлтэй хүү хараагүй биз? Бид нар хараагүй юм байна. Та бас хүн сураглаж байгаа юм уу? Хүү маань хэд хоногийн өмнө гарч яваад ирээгүй яваа юм. Ах нь хайгаад л явна. Бид ч бас дотны нэгнээ хайж явнаа. Эрлээ нийлүүлээд хамтдаа хайвал олдох байх. Хай, аштай юу? Тэгье тэгье. Та энэ нохойг хараагүй биз? Хараагүй дээ миний хүү. Мм. Ер мэдэхгүй юм байна уу? Аа, би сонссон юм байна шүү. Арын ууланд суудаг Араатан Басар гэж мөн үү? Аа? Хүрээний бүх ноходыг сулалсан арын ууланд суудаг Араатан Басар гэж мөн байх аа. Та нар тэр уулыг зүглээд явхад олно. Өвөө. Бид танд ирж байгаад заавал туслах болно. Эхлээд бид нар найзыгаа олох хэрэгтэй байна. Миний хүүхдүүд зүгээр юм уу? Аюултай газар руу яваад хэрэггүй байх аа. Та санаа зоволтгүй. Бидний найз байгаа юм. Ирж байгаад танд заавал туслах болно. За, миний хүүхдүүд болгоомжтой яваарай. Яана, манай Басар мөн байлгүй дээ. Мөн байлгүй яах вэ дээ? Хэд хоногийн хугацаанд юу болсон юм бол доо? Бусад нохойнуудыг аварч байна гэдэг бол манай Басар л байж таарна. Харин Араатан Басар гээд аймаар нэртэй болчихсон байх юм. Харин тийм ээ. Би бас гайхаад л байна. Яагаад тийм нэртэй болчихдог байна? И? И? Уухай Мөнх. Ваа! Басар минь! Зүгээр үү, Басар минь? Бид хичнээн санаа зовсон гэж. <laughs> Та нарыгаа хичнээн их санав аа. Яаж тийм бэ энэ ч доо. Харин тийм ээ. Бид нар аяллын тавцанг дахин ачаалуулж чадахгүй удчихлаа. Арваа ах ирж байгаад дахин цэнэглээд арай ч юу гэж ирлээ. Бүр хэд ч хоночв доо. Ивэд ээ. Энгийн ертөнцөд болж байгаа нэг цаг үлгэрт нэг өдөр болдог гэж Арваа ах хэлсэн. Оо, энэ манай бас нэг сайн найз байгаа юм. Бид хоёр хичнээн олон нохой сулласан гэж бодож байна. Нээрээ яагаад ийм айхтар нэртэй болчихсон юм бэ? Харин тийм. Арын уулын араатан Басар гээд. Аа, маркетинг хийж явахгүй да. Нохой барьж авдаг хүнийг айлгах гээд арын ууланд араатан басар байгаа гэж итгэж байгаа цагт манай найзуудыг яах ч үгүй шүү дээ. Энд манай найзууд ямар ч аюулгүй уух унд идэх зүйлтэй сайхан амьдарч болно. Болж дээ. Мундаг шүү, Басар минь. Мундаг. Өө, нээрээ манай энэ найз аавыгаа хайж яваа юм аа. Янзган дээлт хүү гэдэг нэртэй. Болсон идээнээс амсалгүй гараад буурал аавынхаа үгийг сонсоогүйгээсээ болоод нохой болоод хувирчихсан. Үлгэрийн гол дүр нь ч нээрээ. Хөөх, тэгвэл бид нар аавтай таарсан штэ. Оо, болж хөөе. Хурдан уулзвал их. Та бүр юу болсон гэж санана? Манай Басар бүр хамгаалагч баатар болчихсон байсан гэж бод. <laughs> Тэгээд нөгөө янзан дээлтэй хүн аавтайгаа уулзаад мөн үлгэр дээрээ гардаг шигээ хааны охиныг эдгээгээд хаан суугаад амар сайхандаа жаргасан даа. Вау, гайхалтай адал явдалтай явжээ. Одоо ах нь та нарыгаа хэзээ ч орхиж байхгүй. Ямар ч аюул болж мэдэхээр байлаа шүү. Ахыгаа уучлаарай. <laughs> За, Арваа ах аа. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд байна. Атгаалжин хармагсын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр. Гэртүн. Гэртүн..